сая Орос хэдэг том гүрний төрийн тэрхүүн Путин гуай Казахстан гэдэг улсад ирээд улсад Орос хэлтэй болсон тэр үндэсний төрийн тэрхүүн Казахстан гэдгээр ярьж байлтай. Энэ даяаршил гэдэг золиуншлыг дэлхий жигшин хаяж жинхэнэ үндэстэн бүхэн өөрөөр хэлбэл 80 хэлийн шүү ангирнаагаал галгуун ганганаал хун нь уугнаал чадхан шигтнаал гэтэн ургалтай жиргэхэд мянган хөгчмийн аялхуутай байхыг дэлхий хүсэж байгаа адилхан дэлхийн 21-р зууны соёл бол үндэстэн бүхний өөрийн онцлог өөрийн хэл, өөрийн бичиг, өөрийн соёлоор үндэстэн орчин тогтож байна. Улаанбаатарын хаягийг харахад 18-р зууны Африк шиг болжээ. Эннийс болоод хүмүүс хэрэгтэй газар олохгүй. Тэд нэр өөрсдөө үйлчлүүлэхээ орлого алдаж байна. Ийм учраас энэ аву ур давуу их хөрчилсөх юм их байна. Энэ улс ягаад хөгжсөн бэ? Нэг ч үг хэр хэлэнд орвол өөрийнхөө хэлэнд оруулахгүй. Хэр хэлний үг болгоныг нэгдүгээр утгачилж аваад дараачаар онс үг болгож хэрэгжлснээс болоод оюун тархинд нь харийн чөтгөр шургаж чаддаг учраас юм хүчлэх хөгжлөө. Нөгөө талаар энэ үндэстэн яасан бэ? Хүнжин сургаал гэдэг тэр суурьшил дэргэний аж төрх ёс гүн ухааны сургаалыг дахан мөрцөө яваад одоо Азад төдийгүй дэлхийд хүчлэг гүрэн боллоо. Энэ хүн бол биднийг таанарс ийм байгаа чээ, таанарс Аз шүү гэж байгаа ийм үл өгүүлэн өгүүлсэн авуугаг сургаал гэж би бодож байна. Хаягаан солиход хүш гэтийн ханц үсгээр 4-3. Тэгээд доотлолт нь гадаадын зочин төөрөхгүй байгаа гэд 1%. Хаягийн ямар мундаг ач юу нэ? Үүнээс бид сайн бүхнээс үлгэр авъя л та. Одоо сүм овхөө. 60% нь бүх барилтчих. 40% нь Японы ханц байх. Гэхдээ нүдэнд гэлчнээ сайхан тосч байна.